Асуулт бол энэ төрийн аудит, нийслэлийн аудитын газраас асууя. Оны эцсийн аудитын шалгалтаар төрийн болон орон нутгийн өмчид мөн нийслэлийн агентлагийн дарга нар өөртөө давуу байдал олгож урамшуулал авсан гомдол мэдээллүүд гишүүдэд ирж байгаа. Энэ талаар одоо шалгалтаар илэрсэн зөрчлүүд юу байна? Авсан хариуцлага тооцсон одоо ямар одоо арга хэмжээнүүд авсан бэ гэдэг дээр бас нэг хариулт өгөөд байхаарай. А хэрэв энэ одоо асуудал дээр мэдээлэл хангалтгүй бол санхүүгийн зөрчилтэй дүгнэгдсэн удирдлагуудын жагсаалтыг албан бичгээр одоо бас надад ирүүлнэ гэдгийг би бас эхлээ хэлчихье. За, хоёрдугаарт хөдөө аж ахуйтай холбоотой 25 оны батлагдсан төсөв 660 тэрбум төгрөг байсан. 70% гүйцэтгэлтэй 470 орчим тэрбум төгрөг зарцуулагдсан байгаа. За, энэ өөрөө юу гэж хэлж байгаа вэ гэхлээр Монгол Улсын засгийн газрын төлөвлөсөн бодлого 70% гүйцэтгэлтэй зорьсон ажлаа бол дутуу гүйцэтгэсэн байна гэсэн үг. За, гэтэл өнөөдөр хөдөө аж ахуйн одоо энэ малчид, хоршоологчид, жижиг дунд үйлдвэрлэлүүд улс орныхоо энэ хоол хүнсний хангамж үйлдвэрлэлийг одоо тасралтгүй явуулахын тулд одоо бас их олон сорилтуудтай тулгарч байгаа. Уур амьсгалын өөрчлөлт, энэ ганзуудын асуудлаас болоод энэ малгүй, ургацгүй, үйлдвэрлэх бүтээгдэхүүнчгүй одоо болж байгаа ийм одоо ядууралд одоо хүрж байгаа, энэ амжиргаа буурж байгаа асуудал бол одоо маш хүнд нөхцөлд байгаа. Ялангуяа орон нутгад бол маш хүнд нөхцөлд байгаа. Тэгээ энэ хөдөө аж ахуйн бодлогын гүйцэтгэл ер нь яагаад дутуу гарчваа? Яагаад одоо энэ улс орны энэ хөдөөгийн асуудлуудыг шийдвэрлэхгүй байгаа юм бэ гэдэг асуултыг асууя. Хоёрдугаарт улсын хурлын энэ төсөв баталж өгдөг энэ засгийн газар нь төсвийг нь зарцуулаад үр дүнгээ одоо тайлагнасан болоод ингээд өнгөрөөд байдаг. Жил болгон л нэг ийм нөхцөл байдалтай. Тэгээ энэ тараасан материалаас харахад төсвийн зарцуулалт 50% ч одоо хүрээгүй мөртлөө гүйцэтгэл нь өөрөө зорилт одоо үр түвшиндээ хүрчихсэн. Бүр давуулан биелүүлсэн ийм үр дүн тайлагнасан байна. Гэхдээ тэ хэрвээ ингээд гүйцэтгэл нь 50% ч хүрээгүй төсвөө зарцуулчаад үр дүндээ хүрдэг юм бол бид нар тэгвэл энд ингэж төсөв батлаад ер нь сууж явах ямар хэрэг байгаа юм бэ? Одоо газар тариалангийн энэ хөгжүүлэхээр 102 тэрбум төгрөг баталсан байгаа. 55 тэрбум төгрөгийг зарцуулсан. Тэгээ хийсэн гол ажлаа тайлагнахдаа 10 банкаар дамжуулан хөнгөлөлттэй зээл олгосон гэж бичсэн байгаа даа. Тэгээ Улаанбуудай ТҮМС зорилтот түвшиндээ огт хүрээгүй байгаа. Яагаад вэ гэсэн? Хэрэглээ нэмэгдээд өвөлдөө бид нар чи одоо Хятадаас одоо хүртэл төмсөө авч байгаа. Улаанбуудайгаа одоо Оросоос одоо хүртэл импортлж байгаа. Гэхдээ тэгсэн мөртлөө ингээд гүйцэтгэлээ өөрөө хангалтгүй хийчихсэн. Тэгээ үр дүнгээ болохоор бүтэн гүйцэтгэлтэй бүр давуулан биелүүлсэн гээд оруулаад тавьчихсан байгаа даа маа. Тэр энэ хамаарлыг одоо бууруулах гэж энэ хөнгөлөлттэй зээл бид нар олгоод байдаг. Үр дүн байхгүй. За, мал аж ахуйг хөгжүүлэхээр 67 тэрбум төгрөг баталсан. 41 тэрбум төгрөгийг зарцуулсан байгаа. Энэ нь юу хэлж ийм гэхээр төсвийнхөө бид нар 3 3-ны 1-ийг зарцуулаагүй байхад нөгөө зорилтот үр дүндээ хүрчихсэн гэсэн ийм тайлан тавьчихсан. За, одоо гоц алдарт өвчний голомтыг 128-аас бууруулад 100 хүрэхээр тооцсон юм байна. 34% гүйцэтгэлтэй. Халдварт өвчний голомтын тоог 184-өөс 148 буюу одоо хүрэхээр байсан бол 430% гүйцэтгэлтэй. Тэгээ энэ өөрөө энэ бодит үр дүндээ энэ хүнд одоо ингээд шүлхий гарчихсан, гоц халдварт өвчний асуудал одоо маш даймжирчихсан ийм хүнд нөхцөл байдалтай байгаад байдаг. Гүйцэтгэл яагаад ингэ хангалтгүй яваад байгаа юм бэ? Хэрэв бид нар гүйцэтгэлээ зөв төлөвлөгөөгөө зөв төлөвлөөд явсан бол өнөөдөр үүсэж байгаа асуудал дээр бид нар даруй арга хэмжээ авч чадах байсан. Ийм асуудлыг даймжруулах шаардлага ер нь байхгүй байсан шүү дээ. Тэгэхээр ер нь бол За, Идэрбат гишүүн хариулах уу? Сайд хариулъя. За, Мандухай сайд гишүүний асуултанд хариулъя. За, энэ 2025 оны гүйцэтгэл сая таны тоон ярьж байгаа зүйлүүд энэ бодлогын гүйцэтгэлийн дүн биш л дээ. Энэ зээлээр олгосон зээлийн гүйцэтгэл байгаа. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбар дээр энэ цагаан алт, хүнсний хувьсгал гээд энэ томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд төр нь ямар нэгэн байдлаар зээл олгохгүй арилжааны банкудаар дамжуулаад хөнгөлөлттэй зээлийг олгож байгаа. Тэгэхээр энэ зээлийн зарцуулалтан дээр, зориултан дээр эдэр их зөв ойлголттой ярихгүй бол малчдаас цагаан алтын зээл авсан уу гэж асуухаар малчин авахгүй шүү дээ тэр чинь. Үйлдвэрүүд аваад өнөөдөр ноосоор бүтээгдэхүүн хийгээд даавуу хийгээд ингэ явж байгаа. За, зээлээр олгож байгаа энэ процессыг. Бүгдийн 100% олгоо гэдэг тийм шаардлага бол байхгүй. Арилжааны банкуд өөрсдийнхөө шаардлагыг хангаад хангасан аж ахуйн нэгжүүд нь өгж байгаа. Аж ахуйн нэгжүүд арилжааны банкны шаардлагыг хангахын тулд санхүүгийн сахилга бат бизнес төлөвлөгөө олон зүйлүүдээ гаргаад ингээ явж байгаа. За энэний тоон дүн байгаа. За дараагийн асуудал мөн одоо энэ хөдөө аж ахуйн салбар дээр, мал аж ахуйн салбар дээр мөн л энэ хөнгөлөлттэй зээлүүд олгогдоо явж байгаа. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн салбарын цагаан алт хөтөлбөрийн хүрээнд, хүнсний хувьсгалын хүрээнд энэ олгогдсон зээлүүд өнөөдөр үр дүнгээ өгөөд арь ширний үйлдвэрүүд бүтээгдэхүүн авъя. Бид одоо технологийн хувьд бэлэн болчлоо гэдэг ингээд таван аймгаас эхлүүлээ явж байгаа үүний үр дүн. Өнөөдрийн ноолуурын ханш 200 мянга гарлаа гээд малчид нэг нуруунд тэнийж байгаа энэ үйл явц бол энэ олгогдсон зээлүүдийн үр дүнгээр энэ үйлдвэрүүд технологи, эргэлтийн хөрөнгө бүх зүйлээ шийдээ явж байгаа. За үүний үр дүнг хөдөө аж ахуйд бас гарч байгаа. Тэгэхээр энэ улсын төсөв дээр ийм их мөнгө тавиад гүйцэтгэл нь огт зарцуулаагүй гараад байгаа юм бол биш ээ. Энэ зээлийн эх үүсвэрүүдийг суулгаж өгөөд шаардлага хангасан аж ахуйн нэгжүүд нь аваад ингээ явж байгаа дүн юм шүү гэдгийг бас би хэлэх нь зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. За малын халдварт өвчинтэй холбоотой асуудал дээр тодорхой зорилт тавиад за тэр голомтын тоог цөөрүүлэх барих гээд энэ тавьсан зүйлүүд зарим нэг зүйл дээр хэрэгжээгүй зүйлүүд бас байна. Үүнийг одоо засахын тулд энэ мал эмнэлэг рүү, мал эмнэлгийн тогтолцоо руугаа яаж одоо хамтарч ажиллах уу гэдгээ энэ мал эмнэлгийн салбарын эрдэмтдтэй болон мал эмнэлгийн ерөнхий газрын одоо энэ төрийн өмнө үүрэг хүлээгээд ажиллаж байгаа төрийн албан хаагчтайгаа бид бас яг ямар арга замаар одоо энийгээ биелүүлэх үү гэдэг дээр бас ярилцж байгаа зүйлүүд бол байгаа. За аудитын үндэсний аудитын газар. За Мандухай гишүүний асуултанд хариулъя. Төрийн аудитын байгууллагаас Монгол Улсын 2025 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайланд хийсэн нэгдсэн дүнгээр цалин урамшуулалтай холбоотой нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой 22.1 тэрбум төгрөгийн зөрчил илэрсэн. За үүнээс цалин урамшуулалтай холбоотой 4.2 тэрбум төгрөгийн 374 зөрчил илрүүлж холбогдох дүгнэлтээ өгсөн байгаа. За бид нийслэлтэй холбоотой, за мөн нийслэлийн агентлагуудтай холбоотой асуудлаар ирсэн мэдээллийг гишүүнд албан бичгээр хариу өгье. Мандухай гишүүн тодруулъя. За миний асуултыг бас яг сайн тодорхой ойлгож хариулсангүй гэж би бол хэлэх гээд байгаа. Одоо хэрвээ бид нар ингээд бизнес төлөвлөөд бизнес одоо эрхэлдэг байсан бол бизнесээ төлөвлөөд гүйцэтгэлээ бид нар яаж хянадаг билээ? Одоо хэзээ ч ийм бодлого одоо энэ төсвөө бол хийхгүй байсан. Ер нь бол энэ хараа нийт хөдөө аж ахуйн одоо яг энэ төсвийн 70% нь өөрөө татаас урамшуулалд мөнгө явж байгаа. Бид нар малчин олгоогүй штэ гэж ярьчаад гарсан үр дүн тодорхойгүй юм дээр ийм одоо хариуцлагагүй хариулт хийж болохгүй. Бид нар мөнгө зарцуулсан зарцуулаагүй хамаагүй. Бид нар ер нь улсын төсөвт тусагдж байгаа энэ татаасны урамшууллын энэ олгосон мөнгө болгон чинь өөрөө үр дүн үзүүлдэг байх хэвээр. Энэ үр дүнгээ хэмждэг байх хэвээр. Би энийг бол тасралтгүй ярьж явж байгаа. Үндсэндээ бол одоо манайд үнэхээр ажлаа төлөвлөж чаддаггүй юм байна. Түүнийгээ хэрэгжүүлж чаддаггүй юм байна. Жэфэр сайд. Бага мөнгө зарцуулаад их үр дүнд хүрчлээ гэж та хэллээ. Үнэхээр тэгсэн. Дандаа хасах 20 30% байсан хөдөө аж ахуйн салбар Монгол улсын эдийн засгийн өсөлтийн 60% хангадаг хэмжээнд очсон. 44 800 шинэ ажлын байр бий болгосон. Экспорт, хөдөө аж ахуйн экспорт тэрбум доллар хүрсэн. Энийг үр дүн гэхгүй л юу гэх юм? Зөвхөн ноолуур гэхэд ноолуурын боловсруулсан экспорт 5 дахин өслөө шүү дээ. Жилдээ 300-аас доошгүй сая тонн мах гаргадаг болж шүү дээ. Өнөөдөр хөдөө малчид хамгийн аз жаргалтай сэтгэл хангалуун байна шүү дээ. Мал мах нь үнэтэй, ноос ноолуур нь үнэтэй. Хүнсний хөнгөн үйлдвэрүүд бүгд босчлоо шүү дээ. Технологийн шинжилгээ хийчлээ. Одоо Евразийн зах зээлд экспорт нь гарна гэж бэлтцээж байна. Газар тариалангийн тухай ярьлаа. Улаанбуудаа үйлдвэрлэл. Улсын их хурал хоёр удаа хууль оролдож Улаанбуудаан тариалтыг унагаасан шүү дээ. Юу болж байж бид нар буцааж босголоо? За, гүйцэж хариулъя. Газар тариалан хоёр удаа улсын их хурал хууль гаргаж унагаасан. Тэрийг залруулсан. Тэрний эффект нь хэдэн жилээр гараад арилахгүй юм шүү дээ. Энэ жилийн гайгүй, ноднин уранш сайн хийсэн. Энэ жил ургацаа авах байх. Ингээд мах, гурил, төмс хүнсний ногоо чинь инфляцийн суур байхгүй да, манай дотоод инфляц тоосдог. Энэ дотоодосоо хангах ёстой юм уу бид нар шийдэхгүй бодлогын алдаан дээр энэ дээр доороо эргэж буцсаар байтал ингээд үнийн өсөлтөөр хариу ирж байгаа байхгүй. Ингээ инфляц нэмчихдэг. 1% инфляц нэмэгдэхэд тэтгэвэр дээр 30 тэрбум төгрөг нэмж өгөх хэрэгтэй болдог. Хуульчилсан зардал. Нийт инфляцийн чинь 11% чинь бараг 60 70% хүнсний барааны үнийн өсөлт гаргаад байна шүү дээ, тийм. Тэгэхээр өнгөрсөн энэ 25 он бол хөдөө аж ахуйн хувьд бол гайхалтай жил байсан шүү. Атрын дөрөв, хүнсний хувьсгал, цагаан алт хөтөлбөрүүд амжилттай харагдсан. Төрийн тэргүүний манлайлал маш өндөр байсан шүү. Мандухай гишүүн тодруулъя. За, Энхбаяр сайдаа, одоо та бид хоёр одоо ард түмний өмнө худлаа яриад явах вэ? Бид нар 13 сая малаа зуднаар алдсан. Хасахтай гарч исэн. Өнөөдөр тэрийгээ нөхөж байгаа учраас таны энэ яриад байгаа сайхан зүйлүүд чинь нэмэгдэж харагдаж байгаа байхгүй юу? Гэтэл та нэг юмыг ойлго. Өнөөдөр манай ядуурал 27.1% нь ядуурал өртсөн. Араас нь залгуулад энэ ган зуднаас болоод, энэ шүлгээний өвчнөөс болоод малгүй болж байгаа орон нутгийн залуучууд иргэд өөрсдөө бараг 450 орчим мянган яг ядуурлын ирмэгт ороход унахад бэлэн байдалтай байгаа. Гэхдээ тэгж их хөдлөө аж ахуйн салбар чинь босч ирсэн бол орон нутаг чинь хөгжил цэцэглэл авчирсан чинь хаана байгаа? Орон нутгийн энэ залуучууд яагаад өргөөд өнөөдөр энэ гэр хороолол чинь дүүрээд байгаа? Энэ дээрээ хариулт өгөлдөө. Үнэ чинь нэмэгдээд байгаа, та инфляцаа буруу тайлбарлаад байна. Бид нар дотоодын үйлдвэрлэл нэмэгдээгүй байсан бол энэ үнэ чинь тогтвордож тийм байгаа үстэй. Үргэлж дандаа ийм нэг бэлтгэсэн нэг юм худал хариулт өгөхөө больж байгаа ш та нар.